За яцхан guys, энэ Prism, тэгээд өнөөдөр хэдүүлээ Hypixel дээр Skywars тоглоно. Тэгээд бичлэг рүү орцгооё. Ямар kit авах вэ? Одоо farmer тайгаа л хийх юм дөө. Тэгэл хийчих. Удаад байна би. Тэгээд Minecraft тоглоогүй бараг 2 сар шахуу болсон. Тоглоогүй удаж байна. Одоо дөнгөж эхэлж байна. Ямар халаалт малаалт ер нь бараг хийгээгүй дээ. Ганц л мөч тарсан. Тэнд нэр шууд унах шүү дээ. Тэгээд 6 матч даръя гэж бодож байна. Сая л бас гоё өглөө. Ер нь бол тэгэл энэ дэлхийд бол болж байгаагаар хамгийн гоёор өгсөн байгаа. Аа. Тий. Тэгээд. Ойлгохтой блок өгөхгүй маа. Blade 9 гэж жоохон онцгүй тий. The fuck? The hell сая юу болсон бэ гэж. Йо. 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 Mid дээр аймар баян гарууд байгаад тах юм. Йо. За болиош. Хүрээд ирээч. Ой, speed тэй байна. Gay! Oh my, аймар хурдан болоод тах юм тоглолтууд. Нэг бол хурдан өгөхөд тах юм. Нэг бол тэр яах ч үл ял та. Эсэ fly аа үгүй. Give me time to split. Йоо ёо ёо. Йоо ёо ёо ёо. За за сайн клиентлээ.. Yeah, nice. За. Дөрөв дэх тоглолт is back гэж тэгш. Тэгээд дөрөв тоглоод нэг нь хожлоо. Энэ тийм үү биш. Gay! Йоо, stop. No, no, no. No. No, no. What the f. GG. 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 Пу, full time. Nice. За чи блок жоохон байгаа юм уу? Дэжүү ч юм уу. Дай дай дай. А. Вау. За юу тэс. Адилхан full time юм уу? Миний өгшөө, миний өгш, миний өгш. Миний өгшөө одоо болоо, миний өгшөн заа юу. За одоо боль өгшөө. Гол нь би ингээд 2 сар Minecraft тоглохыг болохоор л хойжигдоод байна л даа. Суугаад байна л дөө. Байна л дөө нэр. Одоо enchant хийх юм байгаа юм биш тоо. Enchant хийх юм бараг байхгүй юм шүү. Чи? Түр тавьчих яах. What the fuck? Би яаж хоёрыг тавьчих вэ? Нэг байсан мэт. Тян тян тян. Йоо, бүр тэнгэр аймар дуугарч шин. Stop. Йоо, what the f. Тэгээ энэ бичлэгийг үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Peace out.